2006 онд хадгалам зээлийн оршоод гарч 30-аад мянган иргэд 120 орчим тэрбум төгрөгийн хохирол учирж исэн. За тухайн үедээ бол энэ хохирлыг барагдуулах чиглэлээр төр нэг удаагийн хууль гаргаад хохирлын 50% төрөөс барагдуулах хууль гаргаж байсан. За яагаад гаргаж исэн гэхээр 4-5 жилийн өмнө баталж исэн хоршооны тухай хуулийг гаргахдаа пирамид тогтолцооны лоурыг хаах тийм лоур хийх боломж олох үүд хаалгыг төр өөрөө хангалттай сан хааж өгөөгүй байсан. Тэр гин буруугаа бол хуваалцсан байдаг. Алдаагаа хуваалцсан байдаг. Тийм ч учраас одоо 30-аад мянган иргэдийн 60-аад тэрбум төгрөгийг татвар төлөгчдийн мөнгөөс барагдуулж ийсэн. За 15 жилийн дараа одоо нэг шинэ нөхцөл байдал яригдж эхэлж байгаа энэ коинтой холбоотой асуудал байгаа. За одоо Монгол банк болон санхүүгийн зохицуулах хороноос танилцуулж байгаа дүн мэдээллийг харахад хадгалын зээлийн оршоодын хохирогчдоос оролцогчдоос бараг 10 дахин их хүн энд оролцож байгаа мөнгө нь бараг 10 дахин их хөрөнгө энэ чигдэлд эргэлдэж байгаа дүн байдал байна. За энэ бол нэгэнт одоо дэлбэрүүл дартай торох биш. Энэ бол цөмийн бөмбөг болох нь тодорхой дүр зураг ажиглагдж байна. За миний хувьд бол санхүү эдийн засаг мөнгөний бодлогын чиглэлийн мэрэгжилтэн эксперт биш ч гэсэн хуулийн хувьд бол нэг тийм үнэр бол байна. Мэдрэмж бол байна. Монгол банк санхүүгийн зохицуулах хороноос бол удаа дараа арт иргэдэд анхааруулж байгаа. Өөрөөр хэлбэл одоо Монголыг төрийг төлөөлж байгаа эрхүүхий байгууллагууд бол удаа дараа арт иргэдэд анхааруулж байгаа. Сэрэмжлүүлэг гаргаж байгаа. Би энийг зөв гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ чиглэлийн хууль эрх зүйн орчин зохицуултгүй байгаа. Хууль эрх зүйн орчноор зохицуулахад төвөгтэй ийм харилцаа байгаа. Ийм харилцаа байгаа. Энэ онцлог харилцааг одоо би арт иргэдтэй улсын хурлын чуулганы нэгдсэн танхимаас улсын хурлын гишүүнийхээ хувьд бас зориуд Монгол банк болон санхүүгийн зохицуулах хороноос өгж байгаа сэрэмжлүүлэг анхааруулгыг дэмжиж бас дахин хэлмээр байна. Дахин хэлмээр байна. Өөрөөр хэлбэл хууль эрх зүйн орчин байхгүй шүү. Эрсдлээ иргэн та өөрөө үүрэн шүү. Төр бол үүрэхгүй. Яагаад? Хууль гаргаагүй. Улсын их хурлаас энэ чиглэлээр хууль гаргаагүй. Төр зөвшөөрөөгүй. Зөвшөөрөл олгоогүй. Төр бүртгээгүй. Төр бүртгэл байхгүй. Өөрөөр хэлбэл энэ бол араа өөрөө даа. Иргэн та араа өөрөө л даа. Энийг бол одоо шууд хэлчмээр санагдаад байгаа. Шууд хэлчмээр байгаа. Үнгүү бяцлаг бол дандаа хавханд байдаг шүү. Гэдэг хэлээ. За, Улсын хурлын гишүүн Чинбаттай ундрам асуулт асууя.